Тэгээ моныг бас нэг асуух гэдэг зүйл гэвэл яалтчгүй асуумаар байсан зүйл. За Молловын одоо бүтээгтүүхийг үтсэн түүхөө бүтэн түүхийг одоо яриад байгаа гэж байна. Тэрнээс өмнө ч Молбойс гэдэг нэг хайлт тайлт бичлэгнүүд гараад лсэн шүү дээ. Тэнгүүтээ мөнгөтлөг ер нь яаж байгаа байхгүй юу? Шмоны нэг юм. Яг юм ёжилсан дуу юм яриана гэж хэлчихсэн байхгүй юу? Яг ямар ёжилсан дуу гэсэн чинь. Одоо би яг оо тэгж санаад байна. Мөнгөтлөг юу хэлсэн юм болов? Нэг юм хайрын дууг л ёжилсан байдлаар л гэж ярьсан байхаа. Тэнгүүтээ тэр нэг битийн манаа нэг дүү надад сонсгож ирсэн. Тэнгүүтээ надад нэг юм аяв штэ сонсгосон ч. Яг миний машин дотор яг ганагийн миний машин дотороос юу зөндөө л угарсан дүү. Буян та машин би зэрэг заахад сонирхолгүй. Молон яг тэр тахилтын хэсэг нь гарч ирсэн бохоггүй. Гана байсан, мөнгөтлөг байсан, би байсан, нэг хүн байсан баха. Бав байсан. Бав юу? Бав л байсан баха гэж бодож. Тэмээнэд ярьж байгаа тахилт нь гарсан бохоггүй. Охин мээн аа гэд тэнгүүтээ тахилт нь гарчаад тэгээ ерөнхийдөө тарцсан. Тэгээ би ч нөгөө юм хийх өвчтэй, дуу хийх өвчтэй болохоор шууд гэртээ хараад үгэн бичиж гэлсэн байхгүй. Охин минь чи тэрс нөгөө ер нь хайрын дунууд чи ингэдэг нэг хэсэг чи одоо бас гайг болчтой. Нэг хэсэг амар энгийн хөвгтэй байсан шүү дээ. Өдрөө чи хараал мараал лацри чи ингэж мнгээл нэг тийм энгийн шүү дээ. Ганаас чи хөдөлч яваад маваа тэгэл тэнгүү чи тэр чинь бас жаахан энгийн хөвгтэй шүү дээ. Тэнгүүтээ жаахан яож оролгонгоо пришки мишки оруулж маруулаад баг 80% юм арыг миний өгч шүү дээ. Аа. Албаар тэр чи нөгөө хайрын дуг, хайрын дугаар ерөнхийдөө ёжлоо дис хийж байгаа байхгүй. Мэ одоо ингээ хайрын дуг чинь. Anti love song. Ийм үхтэй хайрын дуг чинь бүр ийм үхтэй болгоод ингээ цацаад байгаа. Одоо энэс цааш яах гэж харъя гэсэн байдалтайгаар тухай би яг тийм биччихсэн байхгүй. Тэгэл иймэрхүү болж ийн яаж нэг би явуулсан байхгүй. Тэгсэн чи өө болж штэ гэ. Тэгээ ганагийн хэсэг дээр гана өөрөө бас жаахан оролцсон юм аа. Тэгээд тэр чин бүр тэгээд тухай чи аавдлаа маавдлаа чинь нэг өмнөх аутлаб байсан уу флаш энэ ч юм нэг хэсэг алсан шүү дээ бүр унгалуулдаг тэнгүүт нь тэрийг нь шууд давхар оруулж унгалуулж өгөөд те өө гэж мгиж оруулаад те шаал зил за тэгэл дуусч муусах та гэж мгиж те бүр тийм уянгийн дуулалтын халил оруулж өгөөд үгэн дээр нь тоглолт хийж өгөөд мэ гэж бүр тулгаа тавьчихсан байхгүй тэгэл тэгсэн чинь нөгөөт нь эсрэгээр яг хүмүүст бас яг го зарим нь болохоор нөгөө яг нөгөө нэг үгэн дээр нь болоод жаахан дургу байгаад идэхтэй орцон борцон гэнгүүт. Тэнгүүд яг цаад утх нь яг би өөрөө хийхдээ яа юу гэж бодож мөнгөтлөг дээр ярьж одоо ер нь бол педигийнхээ ярьж юу гэж хэлсэн гэхээр тийм утгатай байхгүй. Нэг иймэрхүү нэг ядуу хөхтэй хайрын дуунуудыг бүр илүү ингээ бүр юм сонир бэршки мэршки яриад бүр юм сонир болгонгоо та нөгөө нэг тийм уянгалуулаад байгаа тэр нөгөө хайрын дуун дээр уянгалуулаад байгаа тахил дээр уянгалуулаад байгаа эсгийн давхар оруулж өгөөд эргэлдүүлээд одоо ингээ хийчихэд өгвөл ингээ цааш нь хайрын дуугаа хийгэрэй гэсэн байдлаар бас ингээд явжлаа тийм хийсэн байхгүй. Тэгээ глибин бас ингээд нэг жаахан тэг ингээд түүх бүтсэн дээ. Тийм тэгж юм болоо гарч. Бараг 80% нь миний үгэ. Чин тэгэл албаар хийж байгаа юм чи албаар л хөтэлж байна гэсэн юм байна тийм. Тэгж хийчихсэн.